Бидний өнөөдөр ярих сэдв бол дорж палам буюу алмаз. Хамгийн үнэтэй чулуу. Яг бодитоор алмаз барьж үзсэн нь хэд хэдийг мэдхгүй ч бид шууд бус байдлаар энэ чулууны үн цэнийг үргэлж мэдэрдэг. Кинон дээрээс, дуун дээрээс, үнэт эдлэлийн лангуун дээрээс, видео тоглоомн дээрээс, сошиал медиан дээрх эможинууд дээр хүртэл бий. Аль хэдийн нэ үн цэнийн бэлэгдэл болчихсон. Манай соёлд хараахан түгээмэл биш ч гэсэн барууны соёлд алмазгүй хөрмийн бөгжийг төсөөлөхөд бирх. Тэгвэл алмаз юу нь хэр үнэтэй юм бол? Тань төсөөлөл байна уу? 1 карат алмаз буюу 0.2 грамм алмаз ойролцоогоор 60,000 доллар орчим байдаг. Үүнийг хэрв алттай харьцуулъя гэвэл алт 1 грамм нь 60 доллар орчим байна. Тэгвэл яагаад ийм үнэтэй байгаа юм бэ? Ховор нандин байдал гэж та бодож магадгүй, гэхдээ тийм биш. Хамтдаа түүхэндх хамгийн том хуурамч мэхлэлтийн нэгийг харцгаая. Угтаа алмазны энэ тэнгэрт тулсан үн бол хөөрөгдөл. Бид алмазгүй хөрмийг төсөөлж чадахгүй байгаа нь зүгээр л нэг төрөгдөл. Алмаз гэж чулууны 99.9% нь карбон буюу нүүрс төрөгч. Гэтэл нүүрс төрөгч бол ертөнцид дээрх хамгийн түгээмэл элементүүдийн нэг. Бидний биеийн 18% нь нүүрс төрөгчөөс бүтдэг. Амьд биетүүдийн хувьд нүүрс төрөгч бол салшгүй бүр зайлшгүй нэг хэсэг нь. Энергийг гаднаас авахын тулд бид нүүрс төрөгчтэй холбогдсон атомуудыг задлдаг. Өөрөөр хэлбэл бидний хоол хүнс бараг тэр чигээрээ нүүрс төрөгч. Органик болон органик бус бодисыг ялгах цор ганц атом бол нүүрс төрөгч. Нүүрс төрөгчийн тухай бид үр цатал ярьсан ч дуусахгүй. Харин энэ дугаар дээр ярил цохох хамгийн чухал зүйл бол зөвхөн нүүрс төрөгчийн атомууд хоорондоо маш олон янзаар нэгдэж тэр болгоноос нь төрөл бүрийн физик химийн онцлогууд бий болдог. Үүнийг аллотропи гэж нэрлэдэг. Жишээ нь энэ зурган дээр D хэсэгт харагдаж буй төрөл бол Buckyball хэмээх 60 ширхэг нүүрс төрөгчөөс бүтсэн тогтоц. Яг л хөл бөмбөгийн бөмбөг шиг харагдах энэ торон бүтэц хиймлэр бүтээгдсэн мэт харагдаж болохч угтаа задгай сансарт хүртэл байгалийн чамаар өөрө бүрэлдэх боломжтой байдаг байна. G хэсэгт харагдаж буй энэ хэлбэр дүрс гэж хэцүүхэн аллотропи бол бидний сайн мэдэх нүүрс. Гэхдээ нүүрсэнд зөвхөн нүүрс төрөгч байдаггүй. Ус төрөгч байгаа, хүчил төрөгч байгаа, азот гэх мэтчлэн өөр олон элемент найрлаганд нь агуулагддаг. Гэхдээ яг бах хэмжээгээр. Дийлэнх нь нүүрс төрөгч. Би дээр харагдах энэ 3 давхрах бүхий аллотропи бол харандаа гэчиг бий болгож буй графит юм. Нэг ширхэг давхаргыг дангаар нь графен гэдэг. Цахилгаан болон дулаан дамжуулах чадвар маш сайтай. Цааснаас хөнгөн мөртлөө гангаас бат бүх хийгдэх графен нь супер материал бөгөөд үүнийг нээсэн эрдэмтэд Нобелийн шагналыг хүртсэн байдаг. Гэхдээ хараахан практик хэрэглээнд өргөн нэвтрээгүй байна. Гэх мэтчлэн нүүрс төрөгчийн атомууд ямар нөхцөлд ямар байдалтай холбогдсноос хамаарат янз янзын материал бий болдог. Тэгэд хамгийн сонирхолтой нь эдгээр тогтцоод тодорхой нөхцөлд ор өөрчлөгддөг. Бие бие рүүгээ хувирдаг. Жишээ нь графитик аваад 50,000 паскал даралтаар 1300 Цельсийн градус хүртэл халаах юм бол 1 доллар ч хүрэхгүй нөгөө муу харандаа ч дэлхийд эрэх хамгийн үнэтэй эрдэнэс болон хувирна. Энэ зурган дээр А хэсэгт харагдаж буй онцгой кристалл. Бид түүнийг алмаз хэмээн нэрлэдэг. Мэдээж энэ бол химэл алмаз. Харин байгалийн чамаар алмаз хэрхэн үүсдэг вэ гэвэл бидний хөл доорх тэвүүдийг нүүлгэж буй хавтангууд бий. Галт мандал дээр хөвж буй энэ чулуун мандал үргэлжийн хөдөлгөөнтэй байдаг. Заримдаа эдгээр хавтангууд хоорондоо мөргөлдөх бөгөөд тектоник түгжил гэгдэх энэ процессын үр дүнд богино хугацаанд газар хөдлөлт үүсдэг бол харин урт хугацаанд авраг уул нурууд бий болдог. Цардсын дээр харин доор нь юу болж байгаа вэ гэвэл ойролцоогоор 150-200 км-ийн гүнд даралт болон дулаан графитийг алмаз болгоход тохиромжтой нөхцөл хүрдэг. Гэхдээ тэнд бий болсон алмаз 200 км-ийн гүндээ үлдсэн бол бид тэднийг хизээш гаргаж чадахгүй. Хамгийн дээд талдаа бид нар 12 км л гүн ухаж чадсан шүү дээ газрыг. Үүнээс цааш газар үгүй. Гэхдээ тэд өөрсдөө дээшээ гараад ирэх тохиолдол байгаль дээр бий. Галтуулын нөтгчл. Гүнд байсан нөгөө алмазууд ч магматай хамт дээшлээд бидэн лөө ойртдог. Тэрийг нь харин ухаж гараж болно. Гэхдээ юуны тулд? Угтаа бол алмаз дан ганц хөрмийн бөгжин дээр залагдах чулуу биш. Маш хэрэгтэй нэг онцлог нь тэр бол байгаль дээрх хамгийн хатуу бодис. Тэгвэл энэ бичлэгэн дээрх алмаз яагаад бутраад унчих вэ гэж та бодож магадгүй. Мэдээж алмаз бол огт бутаршгүй зүйл бас биш. Гагцгүй түүнийг бутлахын тулд хэдий хэмжээний хүч шаардлагатай вэ гэдэг яригдана.
хамгийн хатуу гигдэх ихэнх бодисыг өндөр даралтаар зурх гэж үзвэл зурагтана. Харин алмаз дээр бид нар ширхэгч зураас гаргаж чадахгүй. Бутлах хүртлээ. Бүр сайн харах юм бол бутлуур дээр нь манай алмаз зураас гаргасан байгаагч ажиглах боломжтой. Тийм учраас хэрв бид нар алмазаар зүсэгч хийх юм бол бараг бүх зүйлийг хэрчих элэгдэшгүй сэлэмтэй болно гэсэн үг. Аж үйлдвэрийн салбарт алмаз нэгд байр олчихсон. Зөвхөн бат бөх шин чанарыг нь ашиглан өрөмдөгчийн үзүүр, хатуу материалын зүсүүр мэтийг хийдэг. Үүгээс зогсохгүй, маш сайн дулаан дамжуулагч, цахилгааны хувьд маш сайн тусгаарлагч. Тийм учраас хөргөлтийн системүүдэд бас өргөн хэрэглэгддэг. Сүүлийн үед нано технологи болон квант тооцооллын салбарт бас өөрийн потенциалаа харуулад байгаа. Үүнээс гадна спикер гэх мэт электронник төхөөрөмжүүдэд, шүдний эмэлгүүдэд, өндөр даралтын туршилтанд тийч бүхэл лазер болон рентген цацрагийн хамгаалагч шилэнд хүртэл алмазыг түгээмэл ашигладаг. Тэгвэл юу болоод байна энэ чухал? Алмаз чинь ховор нэгэн зүйл биш билүү? Тийм ч учраас үнэтэй биш билүү? Яаж ийм олон салбарт ийм өргөнөөр ашиглагдаад байна? Агуу эндүрлийн эхлэлцгийг эндээс ихтэй. Тэмдэглэгдэж үлдсэн хамгийн эртний алмаз өнөөдрөөс 4000 жилийн өмнө Йемен орчмоос буюу Африкаас олджээ. Бүр тэр үед л хүмүүс энэ чулууны хатуу шин чанарыг нь гайхан шагшиж зүсэх, цоолох ажилд ашигладаг байж. Харин 3000 жилийн өмнөөс энэтхэгчүүд голын ирэг дээрээс олсон хар алмазыг мөнгө болгон худалдан аймаад ашигладаг байж. Тэр үед алмазны хэмжээг нь кароб гэдэг модны үртэй харьцуулдаг байсан бөгөөд энэ кароб гэдэг үг нь өнөөгийн үнэт эдлийн салбарт өргөн хэрэглэгддэг карат хэмээх нэгжийн үндэс нь юм. Гэхдээ тухайн үед хэрэглэгдэж байсан алмаз нь хав хар өнгөтэй, хэлбэр дүрсгэж хэцүүхэн, ер нь бол жирийн нэг чулуунаас ялгарах нэх онцгойд юмгүй зүйл байж. Харин өнөөдөр алмаз кингүүт бидний төсөөлөлд буудаг тэр гялтхансан үнэт чулуу бүр 19-р зууны үед Өмнөд Африкаас анх олджээ. Энэ эрдэнсийн үнэрийг авсан эзлэн түрэмгийлэгчид эдгээр нутгуудад яг л өрөв тас мэт оварч хаасайгүй уурхай нээж эхэлсэн бөгөөд бүр атгсан гар шиг алмаз хүртэл олж байлаа. Тухайн үед энэ ховор гигдэх эрдэнэс эзэддээ ихэнх үедээ маш их хэмжээний орлого авчирч байв. Гэхдээ яваанда нэг асуудал үүсжээ. Уурхайнтоо олширх тусам олборлогдох алмазын тоо нэмэгдэж байв. Алмаз бас яг ч тийм ч ховор чулуу биш байж. Ухах тусам гараад л байв. Ядаж байхад улс орнууд болон томоохон банкуд алмазыг алт шиг албан ёсоор валютад үзүүлж үнэлэхгүй байв. Тийм учраас алмазны үнийг тогтоох зүйл бол байгалийн хуулиараа эрэлт болон нийлүүлэлт байлаа. Харин уурхайнтоо олширч алмазын тоо ихсэх тусам үн цэнэ нь буурч байв. Үүнийг дагаад тухайн үед цөөнгүй уурхай ашиг олж чадлгүй хаагдж байлаа. Гэтэл олон хүний дампуурал гэж харж байсан зүйлийг нэг хүн боломж гэж харжээ. Алмазны магнат The Beers компани үүсгэн байгуулагч Сисил Роудс. Энэ хаагдж байгаа уурхайнуудыг хэрв бүгдийг нь худалдаад авчихвал богино хугацаанд Өмнөд Африк дахь алмазны олборлолтыг бараг тэр чигээр нь атгах боломжтойг анзаарсан байна. Ингэсэн тохиолдолд яваанда зах зээл дэх нийлүүлэлтийг үдирдэж болох ба үр дүнд нь эрэлтийг ихсгэж үнийг хиймлэр тогтоож болно. Бүр хүсэх юм бол эрэлтийг үдирдэж үнийг нь үргэлж тогтмол байлгаж бас болно. Ингэснээр хөрөнгө оруулагч нарт таатай нөхцөл бүрдэх юм. Тэгэд тэрээр үнийг үнэхээр амьдралынхаа туршид бодит болгож чадсан. Ротшилдийн гэр бүлээс тусламж авч ажлаа эхлүүлсэн Сисил Роудс 1902 онд нас барах үед The Beers компани нь дэлхийн алмазны зах зээлийн 90% нь гартаа оруулсан монополь болчихсон байлаа. Тэгэд бүхий л монополуудын хийдэг шиг картелийн өчүүхэн хэсгийг эзлэх бусад тоглогчдыг дарамтлаж эхэлсэн байна. Өөрсдөө нэгдхийг эсэргүүцсэн компаниудын борлуулалт хийдэг зах зээл рүү их хэмжээний алмазыг оруулж үнийг нь хүчээр буулгадаг. Дампуурангууд нь өөрийн болгодог. Эсвэл өрсөлдөгч арай дийлхээргүй нөхцөлд тэдний зарж буй алмазуудыг нь бүгдийг нь худалдаж аваад зах зээлийн үнийг хяналтандаа байлгасан хിവэрэ байлаа. Ийхүү нэг талд уурхайн эзэд үлэмж баяжиж байхад нөгөө талд уурхад ажилдаг хүмүүс өлбөрөгтөө тулдаг байв. Өдрийн 1 долларч хүрэхгүй цалингаар үхлийн аюултай нөхцөлд ажилуулдаг. Ашиг орлогоо макст нь тулахын тулд уурхайн эзэд юу ч хийхээс буцахгүй байлаа. Бус нутгийн үдирдэгчдийг авилгал тавтуулж, уурхайг хамгаалахын тулд улс төрт оролцож, холион бантаг нь хутгадаг байв. Африк твж тогтургүй байдлыг үүсгэдэг гол шалтгаан нь тэд байв. Энэ хідэн алмазны уурхайнаас болж цөөнгүй удаа иргэний дайн хүртэл болж байжээ. Ийм нөхцөлд холбогдлогодж байсан учраас цус алмаз гэдэг нэршлийг авч улмаар олон улсын тавцанд анхаарал татаж эхэлсэн.
Үр дүнд нь тал талаас ирэх дарамт шахалтын нөлөөгөөр асаргах цусыг багасгахын тулд нэгдсэн үндэсний байгууллагын санаачлалаар Кимберлийн процесс сертификат гэгдэх нэр төдий гэрээг байгуулсан байдаг. Цус далмац химэх алдартай кинон дээр энэ үйл явдал гой гардаг. Бодит байдлыг тодорхой хэмжээнд харуулж олон түмэнд анзаарал төрүүлсэн гайхалтай бүтээл болсон. Үнэхээр нэг хэсэг хүмүүсийн ашгийн төлөө бүхэл бүтэн тэв цуснд будагдсан гашуун түүхийн гэрчин болж байна бид нар. 100 гаатхан жилийн өмнө бусад үнэт чулуунаас нэг их ялгарахгүй байсан алмазыг ганцхан компани хиймлэр үнийг нь ингэтэл нөсгөжээ. Хэрвээ та итгэхгүй байвал хэдэн мянган доллараар авсан алмазаа үнэт эдлэлийн дэлгүүрт буцаагаад зарах гэж оролдод үзээрэй. Тэд авахгүй. Эсвэл бүр бага үнээр авна. Учир нь алмаз зөвхөн танд зарагдахдаа л үнэтэй байдаг. Тэгээ Бирс компаний хуучин захирал Николас Оппенхаймерийн үгийг сонсцгоё. Алмазны үн цэн нь өөрт нь биш. Хүмүүсийн сэтгэлийн хоосролыг дүүргэдэгт нь байдаг юм. А энэ Оппенхаймер бол манай Оппенхаймертай ямар ч холбоо байхгүй шүү. Тэгвэл алмаз гэж үнэхээр ийм том левер юм бол яагаад одоо хүртэл үнэтэй хэвээрээ байгаа юм бэ? Агуу эндүрлийн хоёр дахь шат эндээс эхэлнэ. Тэг Бирс компани монополь хүчээрээ зах зээлийн зөвхөн нийлүүлэлт талыг нь атгаад зогсоогүй. Эрэлт талыг нь бас хянахын тулд нийгмийн инженерчлэлийн аргыг ашигласан. Хүн төрөлхтний соёлыг магадгүй хідэн үеэр үргэлжлэхүйс хэмжээнд өөрчилсөн. Гэрлэг санал тавихтаа алмазан бүгч бэлгэлдэх соёлыг та эртнийх гэж бодож магадгүй, гэтэл угтаа 100 жилийн ч түүхтэй биш. Энэ соёлыг тэд хиймлэр бүтээсэн. Яагаад вэ гэхээр тэг Бирс нийлүүлэлт талыг цустай нь хутган байж атгасан ч гэсэн эрэлт талыг тэгж чадахгүй байв. Хүний нийгэм сонин хүсэх зүйл нь үргэлж өөрчлөгддөг. Хамгийн том цохилт 1929 оны их хямралын үед иржээ. Алмаз авах хүн олдхоо байсан байна. 20 жилийн турш эрэлт шалтаа буув. Энэ бол The Beers Meet-ийн телевиз эзэгнэгч компанийн хувьд хүлийн зөвшөөрөмгүй явдал байлаа. Тэд яг л ашгаа хамгаалах монополь компаний зан ёсоор нийгмийн хариуцлагын хүрээнд олон нийтийг мэхлэх аргыг боловсруулж эхэлжээ. Тухайн үед захирал нь байсан Хэри Оппенхаймер эд мандаж байсан NW Iron & Son хэмээх маркетингийн компанийг ажилд авчээ. Iron & Son нь камелийн төлөө хэрэгтэй бол хэдэн миль чалхсан яах вэ гэдэг слоганыг хоногшуулж хорыг хайрцаг хайрцагаар нь хүмүүс зарч чадсан компани байлаа. Тэдний дараагийн даалгавар бол алмазыг ахин алдаршуулах. Үүний тулд нэлээд ажилласан бөгөөд эцэст нь алмаз бол тогтвортой үн цэнтэй зүйл гэдгийг тодтох шийдэлд хүрсэн. A diamond is forever, De Beers. A diamond is forever. Буюу алмаз бол мөнх. Энгийн боловч далд нөлөөтэй энэ слоганаараа тэд та бидний төсөөлж чадах бүхий л реклам, сурталчилгаа, маркетингийн арга хэрэгслүүдээр дэлхийг бөмбөгцсөн. Бүр Джеймс Бондын нэг ангийнх нь нэр нь хүртэл бол байсан удаатай. Гэтэл алмаз бол мөнхийн зүйл октосоо биш. Хийм талаас нь ядаж харуул. Метастабил буюу графитаас ч тогтургүй аллотропи учраас тодорхой нөхцөлд графит болон хувирч болдог. Жишээ нь алмазанд өндөр температурт их даралт үзүүлэх юм бол окей, зураас үүсгэж чадахгүй байж болох ч гэсэн тэр газрынхаа графит болгон хувиргаж болдог. Арай хямдхан алмазыг хэрв сайтар ажиллах юм бол дотор нь жижигхэн хар толбууд байдгийг анзаарч болно. Эдгээр нь нэг бол алмаз болж чадаагүй графит эсвэл графит болж хувирсан алмаз юм. Угтаа алмазыг устгах маш амархан. Хүчил төрөгчөөр баялаг орчинд шатаах юм бол эсвэл хангалттай хэмжээний том томруулдаг шилээр шарах юм бол нөгөө мөнхийн гэрч алмаз чинь зүгээр л нэг карбон диоксид буюу нүүрс төрөгчийн давхар эсэл болж ууршаад алга болдог. Бидний амьсгалаа гаргахад ялгардаг газ. Гэхдээ л алмаз бол мөнхийн гэдэгт та итгэж болно. Энэ бол таны эрх. Харамсалтай нь хүн гэж төрөл эдийн засагчдын хүлээдэг шиг рационал амьтад биш. Нийгэм соёлд тогтсон үнэт зүйлийг дагаж мөрдөх хүсэл нь дэлхий дээрх ямар ч логиктай үнэн зүйлээс илүү хүчтэй. Тийм ч учраас 2-р зууны хамгийн амжилттай рекламын нэг тооцогдох энэ утгагүй хөөрөгдөл алмазны үнийг хэдхэн жилийн дотор тэнгэрт тулгасан. Хүмүүс алмазны үн цэнийг яг л алмаз шиг мөнхийн байлгахыг хүсдэг хайр дурлалтай холбож бэлгшээж эхэлсэн. Жишээ нь 1940 оны үед гэрэлсэн Америк эмэгтэйчүүдийн 10 хүрэхгүй хувь нь л алмазан бөгчтэй байсан бол рекламны ажил эхэлснээс хойш ганц 2 жилийн дотор энэ харьцаа 50-60% хүрч 1990 оны үед 80% хүрчээ. Тэгээд Бирс компани рекламны зорилтод байгаа зөвхөн Америкаар хязгаарлаагүй бүх дэлхийг онилсон.
1970 оны үед гэрэлсэн Япон эмэгтэйчүүдийн талаас илүү хувь нь алмаазан бөгжөөр гангарах болжээ. Гэхдээ The Beers компани ханад цатхаа мэдсэнгүй. Алмаз хэрэглэгчдийн дунд органик байдлаар тархсан нэг ихтгэл үнэмшил тэдний санааг чилээж байв. Хүмүүс дунд алмаазан бөгжний үн нь эрэгтэй хүний нэг сарын цалинтай тэнцэх хэмжээний байх ёстой гэсэн нэг тийм ойлголт үүсчихсэн байв. Гэтэл хүн амьдралдаа нэг л удаа гэлэн шүү дээ. Энэ бол бага зөвлөс. Компаний удирдлагад таалагдсангүй. Гарсан аргаа хэрэглэе. Ирэх үе юм бэж ирээдүйн эхнэрийнхээ төлөө ядаж 2 сарын цалингаа гарсдаж чадахгүй гэж үү. Бахархал дээр нь тоглол. Үр дүн гайхалтай. Орлого сайн. Хаа зан юм. 1980-аад оноос бүр галзуу нэг сурталчилгаа явсан нь нэг каратаас илүү алмаз ав буюу арай том алмаз. Учир нь ийм алмаз нэг сайд нэг л олдох ховор. Мэдээч худлаа. Хотлыг зарахтаа тэд гаргууд учраас зогссонгүй. Зөвхөн гэрлэх үедээ алмаазан бүгж бэлгэлэх нь хангалтгүй. Гэрлэлтийн ой бүртээ алмаазаа томрол. Хэдий ч нэ том алмаз, төдий ч нэ том хайр. Тэгээч зогсоогүй. Алмаз бол мөнхийн зүйл, онцгой зүйл. Нэг алмаз нэг л хайрыг илэрхийлэх ёстой гэдэг пропагандаг явуулж гэлсэн. Алт эсвэл мөнгө гих мэт үнэт идэл хуучинч бай шинж бай үнэ нь ижлэхэн байдаг. Гэтэл алмаз тийм биш. Яагаад тэрвэ? Учир нь хуучин алмаз худалдаж авах нь нэр төрд сэвтэ үйлдэл. Хуучин алмаз илүү хямдхан. Тэр чинээгээрээ үн цэн нь бага. Ингээд харахаар үнэхээр инээд хүрмээр зүйлд бид хуурдагдж иржээ. Хүн төрлөختөө ер нь хуурдагдахтаа амархан. Гэхдээ сайн мэдээтэй. Үүнийг анзаарсан олон улсын тоглогчид тал талаас оролцож эхлээд даварсан гаруудад дарамт шахалтыг үзүүлж эхэлсэн. Тэгээд Пирс гих мэт алмазын картелууд хүчээ алдаж байгаа. Өнөөдөр тэдний зах зээлд эзлэх байр суурь 25% хавцаа. Сүүлийн жилүүдэд алмазны үн огцон буурч байна. Ер нь хайртай хүндээ хиймлэр үнийг нь хөөрөгдсөн чулуу авч өгөхийн оронд дурсамж үлдээх аялалт ч юм уу мөнгөө өрсөн хамаагүй дээр биз дээ. Энэ дугаарыг та эхнэртээ эсвэл ирээдүйн эхнэртээ үзүүлээрэй. Тэгээ биерсийн хавханд орчихгүй. Бүр илүү чухал нь бид нар геологийн процессыг илүү сайн ойлгож физик болон химиг илүү сайн удирдах чаддаг болсноор инженерчлэлийн архаг хөгжүүлэн байгалийн чамаар хэдэн сая жил болдог үйл явцыг хэдхэн өдөрт хийж чаддаг болсон. Тийм ээ. Алмазыг бид химилэр бүтээж чаддаг болсон. Бүр байгалийн хөлбраас нь бараг ялагдхааргүй чанартайгаар. Ер нь бол 1950-аад оноос хойш энэ төрлийн туршилт судалгаа хийх зэр ирсэн. Гэхдээ мэдээж зардал их, зарцуулах энерги их байсан. Ууса газрын гүнд бүр тэр гүнд бий болдог тэр их даралт болон дулааныг лабораторийн орчинд бий болгоно гэдэг амаргүй ажил. Гэхдээ технологи хөгжихийн хэрээр саад бэрхшээлүүд баг багаар шидэгцээр өнөөдөр бид үнэт хэдллийн дэлгүүрт зарж болох үйс хэмжээний чанартай алмазыг бүтээж чадчих байгаа. Ууса The Beers өөрсдөө хүртэл ийм синтетик алмазыг зараад эхэлчихсэн. Бид нар хөгжих тусам технологи илүү хялбаршиж, алмазны үйлдвэрлэл илүү чанартай бас илүү хямд болж цусаар тогтоосон энэ хийсвэр хөөрөгдөл үн буурах болно. Алмаз зүгээр л аж үйлдвэрийн салбарт л хэрэгцээтэй материал болох цаг айсгүй. Тийм ч учраас хэд хэдэн алмазны уурхай яг одоо хаалгаа барьж байгаа. Гэхдээ алмазны үлгэр ингээд төгсөж болохч хүний нийгэмдэх хийсвэр үнц нь бий болгодог тэр нь шундаг, тэмүүлдэг үлгэр хизээ дуусахыг хэлж мэдэхгүй юм. Дараагийн алмаз юу байх болов?